M+ төлөвлөж байна. Өөртөө саад бүү хий. Зохиогч Дэв Холлис. Орчуулсан Пүрхүүгийн Саруул. Номыг уншсан Инх Холдын Алтан Гэрэл. Өөртөө үл итгэгчид зориулсан хөгжил дэвшил амжилтад хүргэх хөтөч. Нэгдүгээр бүлэг. Худал үг. Миний ажил намайг тодорхойлдог. Хачирхалтай нь хамгийн өндөр цалинтай, хамгийн том албан тушаал дээр байх үедээ би ажил мэргэжлийнхээ хамгийн доод зэгт хүрсэн юм. Тэр үед би Walt Disney компани кино студийн борлуулалтын хэлтсийг тэргүүлдэг байлаа. Инженеэр хэлбэл түгээлтийн ерөнхийлөгч албан тушаалтай би компанийхаа хийсэн бүтээлийг кино театруудад худалддаг гэсэн үг. Disney-д ажилласан 17 жилийн сүүлийн 7 жилийн би уг албан тушаалд ажиллаж өнгөрөөсөн бөгөөд амжилттайч байв. Үнэн дээр зарим нэг бус харин гаргасан кино нэг бүр маань олон нийтэд хүрч цөөнгүй дээд амжилтыг тогтоож байсан. Тэгээд ч намайг ажлаа авах үед бид Pixar-ыг авах гэрээгээ дуусгаж удалгүй Marvel Studios дараа нь Lucas фильмийг нэгтгэсэн. Магадгүй 100 жилийн дараа альва кино студийн алтан үе гэж нэрлэгдэж болох үйл явдал тэр үед тохиолсон. Disney-ийн сэдвчилсэн бүтээлүүд, аратан бага үзэсгэлэн, ширэнгийн ном, Frozen, Pixar-ийн дэлгэцийн гайхамшигуд, тоглоомын түүх 3, Inside Out, Marvel-ийн дээд амжилтууд болоод Lucas фильмийг дурдж болно. Мөн намайг түгэл тариуцж байх үед манай компани түүхэндээ 1-2 торох хэмжээний ашигтай ажиллаж чадсан юм. Ингэхдээ хамгийн өндөр орлоготой 10 нээлтийн 9-ийг өөрсдийн болгосон төдийгүй хэлийн чандын гүйцэтгэл маань ч гайхалтай байсан. Чухамдаа бид өөрсдийгөө салбартаа тэргүүлэгчдийн нэг болгоод зогсохгүй зарим зүйлсээр анхдагч байж чадсан билээ. Дээрээс нь би энэ дэлхийд байж болох хамгийн сайн баг хамт олонтой байв. Үнэндээ маш гайхалтай удирдлагын багтай хамтарч ажилласнаар бусдын төлөө гэсэн сэтгэлтэй эерэг орчин нөхцөлийг бий болгож чаддаг хүмүүсээс ихийг сурсан. Цаашлаад энэхүү домог болсон компанид ажилласнаар агуу уран бүтээлчдтэй уулзаж танилцах завшаан надад тохиосон. Кино бүтээлийн дүрүүдийг амлуулагч жүжигчдийн хувьд тийм ээ, би тэдэнтэй ч гэсэн танилуд болж зөвхөн ажил дээрээ ч бас нээлтийн арга хэмжээний үеэр таарч нөхөрсгөр ярилцдаг байлаа. Мэдээч хэрэг Холливуд, улаан хевс, тансаг үдшилэг гээд мөрөөдлийн зүйлсч үүн тамаатай. Харин энэ бүхнийг ажил мэргэжлийнхэн хамгийн доод цэг гээд байгаа хэрэг үү? Арай цамаан биш гэж үү? Ер нь толгой тархиныг үзүүлэх хэрэгтэй биш үү? Яахав магадгүй таны зүв байх. Гэвч одоо эргээд харахад миний ажил намайг тодорхойлдог гэж бодох нь үнэндээ хамгийн сайнаараа байхад минь саад болдог худал үг байжээ. Яагаад гэж юу? Ер нь Avengers оддын дайн гэх мэт бүтээлүүдийг кино театруудад зарахад ядах юм байхгүй. Тэгэд ч тэд дэлгэцийн томоохон бүтээлүүдээс ашиг орлогоо олдог гэдгийг мэдхийн тулд заавал эдийн засгийн мэдлэгтэй байх шаардлагагүй шүү дээ. Иймээс ямар нэгэн киног хүссэн ханшаараа зарах нь миний хувьд Wild Hogs гэх мэт бүтээлийг зардаг байсан өмнөх хүмүүстэй харьцуулахад хавьгүй хялбар гэсэн үг. Гэхдээ мэдээч хэрэг би Жон Траволта, Мартин Лоуренс, Тим Аллен нарыг муулах гээгүй бөгөөд жүжигчин Рэй Лиотагийн эсрэг дүр бүтээсэн кино нэг бүрийг үздэг. Sons of Anarchy-тэй харьцуулахад The Force Awakens-ийг зарах нь хамаагүй хялбархан шүү дээ. Энэ бол миний сэтгэл дундуур байдлын гол зангилаа байлаа. Товчхондоо огт хичээл хийлгүүгээр туфт A үнэлгээ авч байсан юм. Улмаар борлуулалтын орлого нэмэгдэж баг маань төлөвлөгөөгөө давуулан биелүүлж төвөггүйхэн амжилт гаргах нь улам бүр нийтлэг зүйл болж ирэх үед тэргээд заах боломжгүй нэг зүйл намайг зовоож эхэлсэн байдаг. Хэдийгээр цалин урамшуулал нэмэгдэж нэр хүнд маань өсөж бусад студийн адилхан албан тушаалтнууд надад атаархаж байсан ч би сэтгэл дундуур байлаа. Магадгүй та яг одоо намайг шанаадмаар байгаа бах. Дэв, чи ямар янзын чинэлэг амьдралын зовлон тоочоод байна вэ? Би ойлгож байна. Гэхдээ танд л гэж хэлэхэд хэрвээ та ажилдаа хит тассан, Эсвэл өөрийгөө илүү их сорихыг хүсдэг авч одоо хийж буй ажлаа солих зориг хүрдэггүй бол ганцаараа биш гэдгээ санаарай. Дээрэс нь миний ажил албан тушаалын талаарх бусдын үзэл бодол үн цэнээр би өөрийнхөө үнэлэмжийг тогтоосон. Тэр ч бүхэл хэр сайн аав, нөхөр цаашлаад өөрийнхөө нөөц бололцоог бүрэн дүүрэн ашиглаж байгаа эсхэж дээр хүнлэмжээр дүгнэх болсон юм. Өнгөрсөн хугацаанд би туслах зохицуулагч, зууч, аялын тоглолтын менежер, продюсер, төлөөлөгч, найруулагч, хэд хэдэн удаа дэд ерөнхийлөгч хийж байсан бөгөөд харин одоо гүйцэтгэх захирлаар ажиллаж байна. Энэ бүхнийг би сүүлийн 25 жилийн турш хийж, дээр дурдсан албан тушаалууд ажил мэргэжлийг минь тодорхойлож байснаас бус намайг хинбэ гэдгийг хизээч илтгэж байгаагүй юм. Өөрөөр хэлбэл, жинхэнэ үн цэнийг минь илэрхийлж байсангүй. Мэдээч хэрэг тухайн үедээ би үннийг анзаарч байгаагүй. Үнэн дээр албан тушаал хэдий чинээ доогуур байна, миний үн цэн төдий чинээ бага байна гэдэгт итгэдэг байсан. Иймээс хэрвээ би өндөр зэрэг дэвгүй эсвэл хангалттай богино хугацаанд ажил дээрээ албан тушаал дэвшиж чадаагүй бол өөртөө урам хугарч, өөрийгөө голж, бусдын итгэлийг алдаж байна гэж үздэг байлаа. Хэдийгээр би өөрийнхөө ур чадвар туршлагад сэтгэл хангалуун байсан боловч өөрийнхөө үнцнийг албан тушаал ажилтайгаа уйснаар хэн болохоо өөрөө бус харин бусдаар тодорхойлуулах болсон. Миний юу хийж байгаа нь намайг хинбэ гэдгийг тодорхойлж ихэлснээр бусдын үзэл бодол санал шүүмжлэл надад хамгийн ихээр нөлөөлж сэтгэл санааг минь зовоож эхэлсэн юм. Улмаар бодит түүнийг ухаарч хүлэн зөвшөөрөхөд заримдаа маш хэцүү болдог байв. Хаач юу ч хийдэг бай би зөв хүн байж чадах бөгөөд эрхэлдэг ажил албан тушаал дангаараа намайг зөв хүн болгож чадахгүй. Би өөртөө зөв гэж бодсон арга замаараа гэр бүлээ тэжээж чадна. Гэхдээ ажил мэргэжлийн хувьд амжилттай байх нь эцэг болоод эр нөхрийн хувьд үүрэг хариуцлагаа умартах шалтгаан болохгүй. Бусдын хүндлэлийг хүлээхэд албан тушаал шаардлагагүй. Тэр ч бүхэл заримдаа албан тушаалаасаа татгалзах нь хүндлэл хүлээх учир шалтгаан болдог. Тэгээд ч өөрийгөө хөгжүүлэх нь ажил олгогчийн бус зөвхөн миний л хариуцах ажил. Ямар ч ажил эрхэлдэг бай би бусдад хайрлуулах эрхтэй. Би үн сэнэ хизээж өөрөө тогтоочгож чадна. Энэ мэтчлэн бодит үннийг бид үл хайхарч өөртөө итгүүлсэн худал үгэндээ итгэсээр явдаг нь харамсалтай. Тэгвэл яагаад ингэдэг юм болов? Хүүхэд насаа нэг дурсаарай. Та эцэг эхийнхээ альнаас нь илүү их хайрыг хүсдэг байсан бай. Мөн тухайн хайраа хүртэхийн тулд хэн байх шаардлагатай байсан бэ? Миний амьдралыг эрс өөрчилсөн тэрхүү хов хүний хөгжлийн чуулган дээр очиод миний сонссон анхны зүйл энэ байв. Үнийг хэлэхэд би энэ талаар огт бодож байгаагүй. Ер нь ихэнх хүмүүсийн хувьд ч гэсэн тийм гэдэгт итгэлтэй байна. Тэгвэл бидний зан авир дадал зуршил бүхэн хүүхэд наснаас эхлэн бүрлдэж хүссэний авахын тулд хэн байх, юу хийх ёстой талаарх ойлголт далд ухамсарт суусан байдаг. Мэдээч хэрэг үүнд хайр халамж, анхаарал, аюулгүй байдлыг их мэт зүйлс багтаж 5 настай байхад бусдаас хүсдэг зүйлс 10, 20 цаашлаад хичээл насны хямралын үеэр ч гэсэн өөрчлөгддөггүй гэдгийг санаарай. Харин миний хувьд багаасаа амжилтыг хайртай холбож ирснээ ухаарсан юм. Айл болох олон цом медаль цуглуулж, айл болох нийгмийн идэвхтэй байж, спортоор хичээллэж, ариун судраас цээжээрээ иш татах хаваас бусдаар хайрлуулж, бид чамаар бахархаж байна гэсэн үг сонсдог байсан. Улмаар амжилт гэдэг миний хувьд хайр болон өөр бусад олон зүйлсийг хүртэх арга зам болсон билээ. Гэхдээ бодит байдал дээр аав ээжид миний онд сурах эсвэл төгсөлтийн нөмрөг дээрээ илүү цацагтай байх нь огт хамаагүй байсан юм. Өөрөөр хэлбэл амжилт гэдэг хайртай тэнцдэг гэсэн үзэл бодлыг би өөртөө суулгаж, амьдралынхаа бүхий л шийдвэрийг уг харах өнцгөөс хийж ирсэн байдаг. Чухамдаа амжилтын араас хөөцөлдөх сэтгэлгээ намайг соёл урлагийн салбарт нэг ажлаас нөгөөд үсчгэд хүргэсэн гэхэд хэлсдэхгүй. Яагаад гэвэл миний хувьд шинэ ажил гэдэг эцэг эх, найз нөхдийнхөө хүндлэл хайрыг хүртэж, анхаарлынх нь төвд байх боломж байв. Намайг хайрлаач. Байгаагаар минь бус харин энэхүү ажил албан тушаалтай намайг хайрл. Тийм ээ. Уг бодол намайг давгүй сэлэлжүүлдэг байсан авч амьдралыг туулах эрүүл бус арга шүү. Гэхдээ тухайн үедээ энэ бүхнийг ойлгодгүй байжээ. Яг үнэндээ өөрийгөө хэн болохыг нухацтай боддог болохоос өмнө миний ааш авир үзэл бодолд ямар хүчин зүйлс нөлөөлдөг болох талаар огт бодож байгаагүй. Харин хувь хүний хөгжлийн чуулганд оролцож дотоод сэтгэл рүүгээ өнгийж сэтгэл зүйчтэй ярилцаж эхэлснийхээ дараагаар би үг үйлдэл нэг бүрээ өөрөө удирдах явдаг гэсэн төөрөгдөлтөөгөө нүүр тулсан юм. Мэдээч хэрэг өөрийгөө илүүтэй удирдах чаддаг нөхцөл байдал гэж байдаг авч аливаа шийдвэрийг хэрхэн яаж гаргадаг гэдгээ улс уртай тодорхойлж мэдэхгүй бол сурсан эмийг сураар боож болдгоо гэдэгтэй адил зөнгөөрөө хөдөлчих гээд байх талтай. Миний ажил намайг тодорхойлдог гэсэн худал үг анхны ажлаас минь хойш намайг дагсан. Тэр бүгдийг энд тоочно гэвэл номын хуудас хүрхгүйгээс гадна танд ч сонирхолтой санагдахгүй биз? Иймээс Disney-д ажиллаж байх хугацаанд тохиолсон 3 явдлыг жишээ болгон дурдъя. Эхэн үед Disney-д ажилд ороод удаагүй байхад намайг нэгэн чухал албан тушаалд томилсон юм. Ажилд ороод цөөн хэдэн жил болж байсан учраас би тэр ажлыг сайн хийж чадах хэсэгтээ эргэлзэж бусад хүмүүсээ юу гэж бодож байгаа бол тэр дундаа энэхүү боломжийг ашиглаж чадах хэсгэд хэр итгэлтэй байгаа бол гэхээс яс хавталцах болсон. Одоо эргээд харахад өөртөө итгэлгүй байдал намайг дээрх бүх өрөөсгөл бодлыг тээхэд хүргэсэн гэдгийг ойлгосон. Улмаар шинэ албан тушаалд ур чадвар минь дутна гэдгийг бусад хүмүүс мэдэхгүй гэдгээс цаг үргэлж айж тэд миний үг үйлдэл нэг бүрийг шүүмжилж байгаа гэдэгт бүрэн итгэлтэй явдаг байв. Гэхдээ өөртөө итгэлгүй байх нь надад тус биш ус болж буйг тухайн үедээ мэдж байсан уу гэвэл тийм ээ. Өсөхөөс эхлээд далд ухамсарт минь батсуулсан үзэл бодол харах өнцөг дээрх бодит үннийг хүлээн зөвшөөрөхөд үлэмж саад болсон юм. Өөрөөр хэлбэл 4-р ангидаа бусдад шоолуулж байсан мэн насанд хүрсэн хойноч надад нөлөөлсөөр байв. Ер нь хорвоо ертөнц бүхэлдээ таны эсрэг байгаа мэт бодогддог байж болох ч хэрвээ та өнгөрснөөсөө салж чадах хаваас үнэн дээр өөрийнхөө эсрэг зогсдог болохоо ойлгоно. Аз болоход надад үнэхээр мундаг дасгалжуулагчд байсан. Өөртөө итгэлгүйгээсээ болж гаргасан алдаагаа намайг гисэн сэтгэлтэй дэдгэр хүмүүсийн ачаар олж харсан юм. Улмаар баг хамт олон удирдлагадаа авьяас чадвараа бүрэн зориулахын зэрэгцээ өөрийнхөө нэр хүндийг ч үлэмж өсгсөн билээ. Чухамдаа би энэ ажилд хараахан бэлэн биш гэсэн бодол тээдэг байхад менторуудын нэг нь надад дараах гайхалтай зөвлөгөө өгсөн юм. Тухайн үед би сул талаа бусдад харуулахгүй гэж хичээхдээ аливаа уулзалт хуралд оролцохдоо завсар цай гарваагүй юу ямар нэгэн ухаалаг зүйл хавчуулж томилогдсон албан тушаалдаа дүүцэх нэгэн гэдгээ батлах гэж хичээдэг болсон. Хамгийн аимшигтай нь намайг шүүмжилдэг хүн бүрт өөрийгөө батлан харуулах гэсэндээ ажил үүрэгтэй минь холбоотой бүхэл тухайн уулзалтын сэдвтэ оогт хамаагүй буюу толгойд орсноо л хэлдэг байл. Харин нэг удаа дадсан ёсороо өөртөө итгэлгүй байдлаа уулзалтын үеэр тодоос тод илэрхийлсний дараа дарга надтай ярилцсаар дагуулж явсан юм. Улмаар түүний өрөө рүү алхаж явахдаа би уламжлал ёсоор намайг магтах эсвэл бүр онцгой оролцоог минь үнэлж өргөмжлөл өгөх юм биш байгаа хэмээн бодсон шүү. Эсвэл уулзалт хурал нэг бүр дээр гаргадаг гайхалтай санаануудыг минь үнэлж хүрл баримл дурсах юм болов. Ингээд бид хоёр түүний өрөөнд орох үед тэр хаалгаа хаагаад над руу эргэж хараад маш тайвнаар дараах үгийг хэлсэн нь миний зүрхийг зүсэх шиг болсон билээ. Амаа хэмхэж байна. Яг л багтаа шимтэн тоглодог байсан Mortal Kombat тоглоомын төгсгөл шил байлаа. Өрсөлдөгчөө гүйцээ Fatality. Үнэхээр хэцүү мэдрэмж төрсөн. Чухамдаа үзэл бодлын үнэлж, өөрт нь таалагдах гэж ихэд хичээдэг хүн намайг илэгцсэн бөгөөд чи маш сайн ажиллаж байгаа. Энэ яг чамд тохирох ажил. Хэрвээ тийм биш байсан бол чамайг томилохгүй байсан юм. Иймээс бусад хүмүүс юу гэж бодож байгаа бол хэмээн санаа зовхоо болж үр дүн гаргах замаар өөрийгөө батлан харуул хэмээн нэмж хэлсэн. Хөөх, тэгвэлж болж байна шүү. Үнэн дээр үн цэнтэй гэдгээ батлан харуулахыг хичээн ам нээх бүртээ хоошоо нэг алхам ухарч байснаа ойлгосон юм. Уг зөвлөгөө шин боломжийг ашиглах, алдаа эндэгдэл гаргах гэдэг цаашдын ажил амьдралдаа өөрийгөө хянаж игэх хариуцлагатай байхад үлэмж тусалсан билээ. Эцсийн эцэст үүний ачаар би өөртөө саад хийхгүй байх хамгийн шилдэг арга замыг олсон. Мөн илүү тайвнаар өөрийгөө шин зүйлд сорж, ур чадвар туршилгаа нэмэгдүүлж чаддаг болсон төдийгүй баг хамт олон бүрдүүлж, аливаа асуудлыг шийдвэрлэхдээ гаргууд болов. Дунд үе. Дээрх явдлаас 10 жилийн дараа надад гадаад улсын кино театруудын түгээлтийг удирдах завшаан тохиосон юм. Мэдээж хэрэг тухайн үедээ миний ур чадвараас давсан үүрэг роль байсан авч 4-5 жилийн дараа гэхэд түгээлтийг бүхэлд нь хариуцсан ажиллахад шаардлагатай туршлага хоримтлуулах шат дамжлаг болсон юм. Ингээд би шинэ ажилдаа ханцуу шамлан орсон авч ердөө 9 сарын дараа гадаад болон дотоод түгээлт борлуулалтыг бүхэлд нь хариуцах албанд томилогдсон. Эхний 3 жил үнэхээр гайхалтай байлаа. Шинэ бөгөөд хүндхэн сорилтууд үүнд ихээхэн хамаатай байсан биз. Чухамдаа би уулзалт хурал нэг бүр дээр хамгийн туршлагагүй нь байж, тэнэг гэмээр асуулт асууж, бусдыгаа анхааралтай сонсохын зэрэгцээ миний юу ч мэдэхгүй байдлыг төвчиж буй хамт олонныхоо тус тэмийг авсан. Гэхдээ тэдний зарим нь илүү гэдгээ мэддэг байсан ч надад тусалсан бол ихэнх нь дуртай дургүй аялдан тагсан. Нэгэнт ажил томилогдсон бол үүрэг хариуцлагаа ухамсарлах нь миний үүрэг. Дээрээс нь ажил албан тушаал намайг хинбэ гэдгийг тодорхойлдог гэсэн худал үгэндээ итгэсээр байсан учраас уг шинэ үүрэгрэл миний үн цэнийг нэмэгдүүлж өмнө нь уг албан тушаалд ажиллаж байсан нэгэнтэй адилхан хэмжээний хүндлэлийг бусдаас хүлээн гэдэгтээ би итгэлтэй байв. Харин миний буруу байсныг мэдхийн дээдээр мэдсэн билээ. Эхний хэдэн жил ямар хүнд хэцүү байхыг дэлгэцэнд гарах дараагийн киноны нээлтийн өдрийг товлох үүрэг даалгавар авахтаа мэдэрсэн юм. Кино урлагийн бизнестэй тодорхой хэмжээний нөлөө бүхий жүжигчин нээлтийн өдрийг товлоход оролцох хэрэгтэй байдаг. Иймээс надтай ажиллаа хүлээлцэж буй Чак намайг Жони Деппийн багийнхантай хилэлцээр хийлгүүлэхээр болсон. Би ч шүнжин бэлдэж хилэлцээрт ирсэн хүмүүсийг өөрийнхөө мэдлэг чадвар, тэр дундаа кино бизнесийн үүх түүх болон ягаад бидний сонгосон өдөр өөр бусад өдрүүдээс илүү болох тухай танилцуулга илтгэлээр гайхшруулахад бэлэн болов. Ингээд бид товлсон цагтаа уулзалтын өрөөнд орж, Жонигийн хуульч, бие төлөөлөгч, менежер, хэвлэлийн төлөөлөгч болон эгчийнх нь өөдөөс харж суулаа. Хэдийгээр би тэднийг мэддэг байсан ч анх удаага бичлэн уулзаж байгаа нь тэр. Харин Чакийн хувьд тэдэнтэй нөхөрсгөөр мэдчилж, хизээ дахин гольф тоглох тухай ярилцсан юм. Танилцуулах хэлтгэл маань гаргууд болсон шүү. Би 8 минутын турш сонгосон огноо бүхий л талаараа төгс гэдгийг уран яруу тайлбарлаж, Чакийн нэгэн адил ажлаа сайн мэддэг гэдгээ нотлон харуулахыг хичээсэн. Эцэст нь танилцуулга дуусгаад ихэд сэтгэл хангалуун суудалдаа иргэн суув. Гэвч тэд яг л баг өмссөн мэт нэгэн ч толгой дохих, инээх, эсвэл алга ташсангүй. Зүгээр л дүмбийгээд суугаад байлаа. Энэ байдал хэсэг хугацаанд үргэлжилсэний эцэст тэнд байсан хамгийн ахамд нь Чак, чи юу гэж бодож байна хэмээн тайвнаар асуув. Чак ч жирүүгэр сахлаа мушилзуулан инээмсэглээд, миний хувьд боломжийн өдрөө хэмээн хариулах үед тэнд байсан бүх хүн нэгэн дуугаар болж байна хэмээн дуугарсан юм. Чухамдаа Чакийн хэдэн 10 жилийн турш хоримтлуулсан туршлага хийгээд тухайн хүмүүстэй бий болгосон итгэлцэл миний хичээж бэлдсэн танилцуулгыг тэр чигт нь үгүй хийсэн билээ. Би сэтгэлээр унаж цөхрөнгөө барсан. Надтай хамтарч ажиллах хүмүүс миний эрх мэдэл байр суурийг үл тоож үнэлэхгүй байгаа нь юу гэсэн үг вэ? Би таны бодож байгааг л бодсон шүү. Чи тэдний итгэлийг хараахан олоогүй байна. Дээр хүл явдал миний хувьд чухал сургамж туршлага болсон бөгөөд гэрээний дагуу зөвшөлдсөх эрхтэй хүмүүсээс болж байна гэсэн үг сонсохын тулд надад олон жилийн туршлага үлэм хэмжээний итгэлцэл шаардлагатай болохыг ухаарсан юм. Чухамдаа дээр хүл явдал миний бардам занг дарж, албан тушаал миний хувьд үнэт зүйлсийг илтгэхгүй, бас бусдын итгэлийг агшин зуур олоход тус болохгүй гэдгийг ойлгуулсан билээ. Эхний хэдэн жилд би миний ур чадвар албан тушаал намайг хэн болохыг тодорхойлохгүй бөгөөд зөвхөн хичээл зүтгэл, бүтээлч сэтгэлгээний тусламжтайгаар бусдад хүлээн зөвшөөрөгдөх ёстойгоо өөртөө байнга сануулж байлаа. Ажлаас гадуур буюу гэр бүл, ойр дотныхонд миний ажил хамаагүй бөгөөд хэн гэдгийг минь огт илэрхийлдэггүй байсан. Улмаар энэхүү бодит үннийг ойлгож мэдснээр сэтгэлгээгээ эрүүлжүүлж, албан тушаалаа өөрийнхөө үн цэнтэй дүүцүүлэх бос харин хийдэг ажилдаа гаршиж, бусдад хүлээн зөвшөөрөгдөхийн төлөө бүхий л чадлаа дайчилж эхэлсэн. Товчхондоо борлуулалтыг удирдсан эхний 3 жилийн хугацаанд даруй төлөв болж, хамт олон дарга нараасаа ихийг суралцсан. Урд үнд нь мэдлэг туршлагаа аажмаар нэмэгдүүлж, одоо бодоход нүд ирмэх цуур өнгөрсөн мэт санагдах тэр хугацаанд арга ивэ олж ажилдаа дадсан. Төгсгөл. Ажилдаа гарших нь зорилго тийм үү? Disney-д ажилласан сүүлийн 2 жилд тохиолсон дээд амжилтууд хийгээд шинээр хийсэн гэрээ хэлцэл бол үнэхээр тэмдэглүүлжтэй онцгой үйл явдлууд байсан. Би ч ажлаа гаргууд гүйцэтгэж, баг хамт олон маань ч бусдын төвөггүйхэн нугалж байлаа. Өөрөөр хэлбэл би хийдэг зүйлдээ гарчсан хэрэг. Бүр маш сайн шүү. Урд хожид байгаагүй бусдын атаархлыг төрүүлэхээр сайн байсан. Гэвч гаднаас ирж буй тэр бүх магтаал сайшаал дотроо мэдэрч байсан сэтгэл дундуур байдалтай нэг л авцалдахгүй байв. Ажил хүнд хэцүү байх үед мэдэрч байсан аз жаргал бүх зүйл сайхан болох үед ягаад улам бүр багасаад байна вэ? Үнэндээ би тэр 2 жилийн хугацаанд буюу хүн бүрийн мөрөөдлийн ажлыг хийж байхдаа мэдэрсэн сэтгэл дундуур байдалтай бусдыг буруутгаж байлаа. Надад илүү хүнд сорилт өгөөгүй нь Disney буруу. Илүү их үүрэг хариуцлага хүлээх гэсэн хүлээлтийг минь хүлээж аваагүй даргын буруу, өөр бусад хилтэс чилжүүлээгүй хүний нөөцийнхний буруу. Мөн хэсэг хугацааны дараа сэтгэл санаа минь сэргэн хэмээн ятгсан хамт олонний буруу, албан тушаалд үн цэнийг хамаатуулах хандлага бий болгосон нийгмийн буруу. Намайг магтан сайшааж байсан эцэг эхийн буруу, энэ бүхний ашиг шимийг хүртэх хэрэгцээтэй байсан гэр бүлийн буруу. Өөрөөр хэлбэл би бусдаас болж өсөн дэвжиж чадаагүй. Тэднээс болж байгаагаа орхих боломжгүй болсон. Бусдын буруу. Түүнчлэн тэд миний сэтгэлийг засах гэж хичээхгүй байгаад нь уралсан. Гэнэн байгаа биз? Үнэндээ ажил алба намайг тодорхойлдгүй гэдгийг мөн би өөрөө л энэ бүхнийг засаж залруулж чадна гэдгийг ойлгохын тулд багагүй хугацаа зарсан шүү. Ажлаасаа сэтгэл ханамжийг мэдрэх хэсэг нь зөвхөн надаас шалтгаална. Аз жаргалтай байх, албан тушаал цалин бүнлүү, ажилдаг компаниас ангид өөрийн үн цэнэ тодорхойлох нь ч надаас хамаарна. Гэхдээ энэ бүхнийг ойлгохын тулд би эхлээд доод зэгтээ хүрсэн гэдгийг санаарай. Өөрийгөө хөгжүүлэхийн тулд гадаад бус, зөвхөн дотоод хүчин зүйлс дээрээ тулгуурлах шаардлагатай болсон юм. Үүнийг гадаад болон дотоод сэтэлжүүлэлттэй адилтгаж болох байх. Өөрөөр хэлбэл сэтгэлийн дуудлагадаа хөдлөгдөж, одоо байгаагаасаа илүү нэгэн болохын тулд өөрийг тань тодорхойлдог гэдэгт итгэдэг ажлын байр, албан тушаалаа орхих ёстой. Эсвэгөөс та жинхэнэ аз жаргал, сэтгэл ханамжийг мэдэрч чадахгүй бөгөөд, хэрвээ та далаацтай ахиц гаргахад шаардлагатай алхмуудыг хийх хариуцлагаа гомсрлохгүй бол нэг л байрандаа хий эргэлдэнэ. Эндхийг та хүснэ гэж юу? Тэгээд ч хуурмаг ихтгэл үнэмшлийн төлөө амьдралаа бүр илүү золиослох нь утгагүй хэрэг. Иймээс та ажил албан тушаалаа ур чадвараасаа тусгаарлаж, нөөц бололцоогоо бүрэн ашиглах ухаан, авьяас чадвараа бусдын төлөө зориулах хүсэл тэмүүлэлтэй болохын төлөө залбираарай. Миний хувьд энэ бүхнийг ойлгоход багагүй хугацаа зарцуулж, бас цөөнгүй саад бэрхшээлтэй учирсан авч, хайж байсан хариулт маань мөн байсан. Улмаар айдсаа дарж, намайг хойшин чангааж байсан худал үгээгээснээр бүхнийг өөрчилж чадсан. Эцэст нь олон хүний хувьд галзуу мэт санагдах үйлдэлийг хийж, ажилласаа гарсан юм. Өөрөөр хэлбэл баталгаатай ажлын байраа орхиж, жилийн олон сая долларын цалин урамшууллаасаа бас нэр хүнд эрх мэдлээсээ татгалцсан билээ. Эхнэртэйгээ мөрөөдлөө хөөхөөр шийдэж, Рэйчлийн анхны ном зарагдаж эхлээгүй байхад Лос-Анжелесаас Техас мужийн Аустины ойролцоох жижигхэн хот руу нүүхээр шийдсэн. Энэ бүхний дараа миний өөртөө итгэх итгэл нэмэгдэж, аз жаргалаа эргэн олж, түшигтэй нөхөр, халамжтай эцэг болж, хэдий ажил маань чухал байр суурь эзэлсэн хിവэрч өөрийгөө хинбэ гэдгийг дахин тодорхойлж эхэлсэн. Тэгвэл миний ажил намайг тодорхойлдог гэсэн худал үгийг залруулах үнэн юу вэ? Миний нөлөөлөл намайг тодорхойлдог. Нөлөөлөл бол албан тушаалаас ангид зүйл. Нөлөөлөл гэдэг аливаа компанийн нэр хүндээс тусдаа. Иймээс хийдэг ажлаа өөрийнхөө хэн болохоос ялгаж салгах нь эрх чөлөөг бий болгодог. Нэгэнтээ туулийн зорилгоо тодорхойлсон бол таны нэрийн хуудсан дээр юу ч гэж бичигдсэн бай, сэтгэл дүүрэн байж, зорилгодоо хүрэхийн тулд бүхнийг хийх нь гарцаагүй. Надад тус болсон зүйлс. 1. Ажлын амжилтаа хэмжих хэмжүүрээ би дахин тодорхойлсон. Өмнө нь би өөрийнхөө авьяас, ур чадварыг хэдий хэмжээнд ашиглаж байгааг бус, харин бусад хүмүүсийн миний талаарх бодлоор гүйцэтгэлээ үнэлдэг байсан. Харин одоо хамгийн чухал зүйлс дээрээ л анхаарах болсон. Үүнд миний нөлөө, хувь нэмэр, хүсэл тэмүүлэл, эрч хүч, хийж буй ажлын маань утга учир хамгаас чухал. Тэгээд ч сэтгэл дундуур урсгалаараа эсвэл хүсэл тэмүүлэлээр дүүрэн авьяас чадвараа шавхан ажиллах гэдэг ямар ч тохиолдолд гэр бүлээ тэжээх боломжтой шүү дээ. Гэхдээ ур чадвараа нөөц бололцоогоо бусдын төлөө ашиглах нь хамгаас илүү гэдгийг хэлэх нь илүү зүйтэй. 2. Ажил мэргэжлийнхээ ахиц дэвшилд бүрэн хариуцлага хүлээх. Хэтэрхий олон жилийн турш би ахиц дэвшил гаргахгүй байгаадаа бусдыг буруутгаж ирсэн. Улмаар өөрийгөө дайжлахгүйгээр ахиж дэвшиж ирсэн муу зангаасаа болж өөртөө зориулж боломж бий болгох чадваргүй болсон байлаа. Харин өөртөө эзэн болж бүхий л хариуцлагыг зөвхөн өөрөө үүрч эхэлснийхээ дараа алдаж онох байсан ч хамаагүй тухтай бүсээсээ гарч авьяас чадвараа шин нөхцөл байдалд турших шийдвэр гаргаж чадсан. 3. Юуны түрүүнд хүн чанартаа санаа зовох. Өөрийгөө ажлаараа тодорхойлж сэтгэл санаагаар унах үедээ би бусдын төлөө дуугарч тэдний холбоотон байхаар шийдсэн юм. Баг хамт олонны манлайлагчийн хуваарх миний дуу хоолой, менторын үүрэг роль, ажил дээр суурилсан буйны үйлс, эсвэл өөр бусад хүсэл тэмүүлэлгээд бүгд бусадтай харилцсан холбоо үүсгэж тэдний амьдралд үн цэн бий болгоход чиглэгдсэн байдаг.